баярлаа. За би зөрг сайдаас нэг гурван асуулт асууя гэж бодож байна. За нэгдүгээрт бол энэ Улаанбаатар хотын цахилгаан хангамж их үсвэртэй холбоотой асуудал байна. Энэ 2007 онд батлагдсан их хурлын тогтоолоор 100-аас тоошгүй мегаваттын хүчин чадалтай станц барихаар техник эдийн засгийн судалгаа тооцоо юм хийж байгаа юм байна. Энэ 100 гэдэг маань ер нь одоо хэр хангамжтай одоо болцоотой тоо юм бэ? Энэ одоо миний санахад бол энэ 100-аас тоошгүй гэхээр 100-аас дээш ер нь одоо ямар хэмжээнд гэж тооцоолж байгаа юм бол ер нь бод байдлаар бол бид болдог бол Улаанбаатар хотын утаатай холбоотой асуудлыг бол энэ цахилгаан дулааны хангамжийг нэмэгдүүлэх ийм замаар бол шийдвэрлэх болцоотой. Ялангуяа одоо энэ гэр хорооллын айлуудын нүүрс түлж байгаа, утаа гаргаж байгаа. Энэ Улаанбаатар хотын утааны ер нь 90% нь гэр хорооллын одоа гаргаж байгаа утаа эзэлж байгаа гэж ийм тооцоо судалгаа хэлж байгаа. Тэгэхээр зэрэг бол гэр хорооллын энэ дулаан хангамжийн асуудлыг цахилгаанаар шийдвэрлэх нэг ийм зоригтой, дорвитойхон одоо бодлого гаргах талаар ер нь юу авч үзэж байна аа гэс нэг ийм асуулт байна. Би юу гэж 5 дугаар тэр цахилгаан станц их үсвэр бол 2007 оны тооцоо төлөвлөж байсан нас ер нь арай жоохон томоохон хүчин чадалтай юм хийхгүй бол болохгүй болов уу гэсэн санаа байгаа гэдгийг хэлье. 2 дугаарт бол энэ Шивэовогийн нүүрсний орд газрыг нялга чойрын хүрэн нүүрсний бүлэг ордыг түшиглэж эрчим хүчний цогцлуур байж байгуулах тэгээ цаашдаа бол цахилгаан эрчим хүчний экспортлох ийм одоо төсөв төлөвлөгөө юм яригдаад яваад байгаа юм байна. Тэгэхээр зэрэг энэ дээр бол тэр усан хангамж цахилгаан станцын байршил тогтоож геологи судалгааны ажлыг хийсгүйсгсэн гэдэг ингэж байна. Тэгэхээр зэрэг усан хангамжийг нь хангах асуудлыг бол нөгөө хэрэглэн голоос усын татна гэдэг нэлээд олон хятадууд очсон нэг 30-аад гэр барьцсан тэгээ судалгаа юм хийгээд байсан л да яг хийжсэн нөхдүүд дээр нь бол би газар дээр нь очсон үзсэн. За тэрний дараа бол эрчим хүчний яам энэ ажлын хэсгийг ахалж ажиллаж байгаа хин очрохгүй сайд энэ төртэй бол уулзаж ярьж байсан. Тэгээд усан хангамжийг нь бол хэрлэн голоос биш өөр их үсрээр олохоор одоо шийдвэрсэ гэжсэн энэ хэмээр байна уу юу? 2 дугаар асуулт. За 3 дугаар асуулт бол сая одоо их хурлаар эрчим хүчний талаар улсын хурлын тогтоолын төсөл батлагдж гарсан. Энд бол аймагуудын дулааны цахилгаан станцтай холбоотой асуудал яригдсан. Аймгийн төв. Тэгэхээр зэрэг аймгийн төвийн дулааны одоо хангамжийн асуудлыг нийгмөр шийдээд ялангуяа одоо энэ зүүн бүсийн аймагуд Хинтэй аймгийн Өндөр Хаавт энд одоо бүрэн хэмжээгээр орж ирэв гэж байна. Яг энийг нэг тодорхойлоход надад нэг хариу өгөх ийм шаардлага байна. Энэ гур За өтерт нэг шүнд баярлалаа. Яг хугацаанд тарилж. Энэ дэгээр бол нөгөө нэмэлттэй өнтөрж байхгүй шиг шүүд асуултаа товч тавиад сайд холбогдох хүмүүс тодорхой товч хариу өгөхгүй бол дэгээ сайн барь шүү. За зөргцөө тариулъя. За энэ Улаанбаатар хотын шинэ их үсвэрийн хувьд бол одоогийн байгаа судалгаа бидний хийж байгаа судалгаагаар бол төслийн чадал нь бол дулаанаараа бол 1509 ГКал цаг цахилгаанаар бол 680 мегаватт болж байгаа маа. Энэ бол 1509 гэдэг нь бол Улаанбаатар хотын өснө нэмэгдэхийн дулааны хэрэгцээг бол 20 он гартал бол ер нь үндсэндээ хангана гэж үзэж байгаа. А цахилгааныхаа их үсвэрийг бол нэмж шаардлагатай бол Багнуур одоо босод энэ говийн их үсвэр нүрснийхаа уурхаануудыг дагалдуулж одоо барих ийм хөвлөртэйгээр хослолц одоо хийхээр бид нар судалгаа хийж байгаа. Энэ судалгаа бол 2 сар ихэд одоо 2 сар эцэхэд бол дуснаа. Тийм учраас энэ саяны агарын бохирдлыг бууруулахад цахилгааны их үсвэрийг ашиглах, цахилгаан дулаагуудыг ашиглах асуудлыг бид онцгой ач холбогдол өгч байгаа. Одоогийн байдлаар 8 ийм цахилгаан дулаагуудын туршилтыг бол бид мянган сорилттой сангийн шугамар хийж байна. 12 сарын дунд эсвэл ер нь 1 сарын ихэр бол энэ туршилт дуусаад энэ одоо 8-аасаа туршилтыг давсан сайн гэсэн дүн авсан бараануудыгаа бид нэр борлуулалтанд гарганаа. Борлуулалтанд гарахтаа бол санхүүгийн нэлээ их хэмжээний хөнгөлт өгнө. Өнөөдөр жишээлбэл энэ гэрийн бүрээсийг нэг сая төгрөгийн гэрийн бүрээсийг 150 мянган төгрөгөөр айл өрхүүдэд олгож байгаа ийм хөнгөлт олгож байгаа бол бас нэг тиймэрхүү хэмжээний хөнгөлтийг энэ цахилгаан дулаагууд дээр олгож хүмүүсийг цахилгаан дулаагаар хэрэглэхийг урамшуулнаа. Хоёр дахь асуултын хувьд бол
Шивөө овогийн нүүрсний уурхад дээр бол хятадын талтай яриа хэлцээ явж байгаа. Усны хангамжийн асуудлыг бол хэрлэн голоос авахын эхний хөлбөр бол судлагдаж байгаа. А тэгвэл дахиад хэлэхэд бол энэ хэрлэн голоос бол үерийн усыг цуглуулж 70 бий болгож тэр усыг одоо хоолоогоор татах асуудал болохоос биш. Ямар нэгэн байдлаар голын усыг голдрлыг өөрчлөх голын уснаас нь татах тийм юм бол байхгүй шүү гэдэг бол анхнаас нь хэлсэн юм а. Тооцоо бол тэгж л хийгдэж байгаа. Энэ таашрын босод одоо энэ усан цахилгаан станцуудын байдалтай ингээд хараад харж байхад бол энэ ялангуяа дэлхийн ертөнцийн хуурайшиж дэлхийн ертөнцийн тус нэлийн байгалийн өөрчлөлтүүд гарч байгаатай холбогдлоо томоохон ус нь ус голуудынхад иргэд бол бид нар бас ийм усан цөөрмүүд нас усан станцууд ерөнхийдөө ийм ус төвлөрүүлэх тийм арга хэмжээ хийх нь бол тухайн одоо газар нутгийнхаа байгаль орчин ч гэсэндээ хэрэгцээтэй юм байна гэдэг нь харагдаж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол судалгаа бол хийгдэнэ. А өөр их үүсрүүдээс авч болох уу гэдэг бас судалгаа бас хийгдэнэ. Энийг бол давхар хийж бид нар үр дүнгээ гаргах юм байнамаа. За 3 дахь асуудлын хувьд бол зүүн бүсийн хувьд бол өнөөдрийн байдлаар бол Сүхбаатар аймаг дээр бол дулааны аймгийн дулааны их үүсвэр хөрөнгө нь бол усын төсвөр шийдсэн боловч 10 оны одоо эцс уулжит л одоо аймгийн удирдлагынх нь хариуцсан байгаа техник эдийн үйлчлэл дуусгаагүй байгаа. Тийм учраас шилбэл энэ 10 он тавьсан байсан нилээдгүй хэдэн тэрбум долларын хөрөнгө оролт бол ухмал өрөнгө болоод техник эдийн засгийн үйлчлэл хийгдэж дуусаагүй бас шалтгаалаад Сүхбаатар аймаг дээр шилбэл их үүсвэр байдаг асуудал хойшлогдож байна. А ер нь саяны энэ тогтоолдэр бол дурдгдсан аймаг гэх юм бол Ховд Ус, Дорноговь, Сэлэнг, Ховд Ус, Дорноговь, Сэлэнг дээрэс нь хөтөл байгаа. А тэгвэл бусад аймагуд гэсэн үг байгаа учраас тэнд нь бол тэгээ бусад аймагын төвүүд гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нар ажлынхаа төлөвөө гаргаж ажилланаа. Тэгэхээр одоо ажлын төлөвлөгөөний дагуу хэдийн аймаг одоо хизээ яаж хийх гэдгийг танд мэдээлье.